Жарид өөрийн дүү Питрээс насаар 2 дахин ихж. Питер 4 настай, Талиагийн нас нь Жаридийн наснаас 3 дахин их бол Талия болон Жарид хэдэн настай вэ? За энд Жарид өөрийн дүү Питрээс насаар 2 дахин ихж гэж байна. За Питер 4 настай. Тэгэхээр Жарид нь 4 настай Питрээс 2 дахин ихж юм байна, тийм үү? За тэгээд дараа нь Талиагийн нас нь Жаридийн наснаас 3 дахин их гэж өгсөн байгаа. Талия болон Жарид хэдэн настай вэ гэж биднээс асууж байна. За эхлээд бүгдийг нь бүгдээрээ энжээ бичээдэх юм. Питер 4 настай гэсэн байна. Питрийн нас 4. Жарид дүү Питрээсээ 2 дахин ихч. Тэгэхээр Жарид нь шараар зааж гар шараар тэмдэглээд байгаа юм. За Жарид дүү Питрээсээ 2 дахин ихч гэж өгсөн. 2 дахин тийм ээ. За 2 дахин гэдэг чинь 2-оор үржүүлэхтэй адилхан. Дүүгийн насыг 2-оор үржүүлнэ гэсэн. За дүүн 4 настай гэж бодлогонд өгсөн байгаа штэ. Тэгэхээр чин Жарид нь дүүгийнхаа насыг 2-оор үржүүлэхээр 2-ыг үрждэх нь 4 болно гэсэн. За та нар үржүүлэх үрдээ мэдчихэж байгаа. Тэгэхээр энэний хариу 8. За 2 4-ийн 8. 4 2-ийн 8 ч гэсэн болно тийм ээ. За эсвэл эн чин Питрийн наснаас 2 дахин их гэхээр 4 дээр нэмэх нь 4 гэсэн үг тийм ээ. За тэглэж гисэн 8 гарна. За үүнээс харахад Жэридийн нас нь 8 болж таарлаа. За одоо харин Тайлагийн нас байгаа. За алив энд Талия гэд бичээдэх юм. Тайлагийн насны талаар энд өгсөн байна. Энд бичснээр бол Жэридийн наснаас 3 дахин их гэж өгчээ. Тэгэхээр Тайлагийн нас нь Жэридийн насыг 3-аар үржүүлсэнтэй тэнцүү. За хэдүүлээ Жэридийн насыг олчихсан байгаа штэ. 8 гэд. За тэгвэл Жэридийн насыг 3-аар үржүүлэх нь байна. За үржүүлэх хурдээ мэддэг бол энэ амархан бодлого байна тийм ээ. Тогломч үржүүлэх хурд бол математикийн суурь гэхэд болно. За тийм болохоор чи үржүүлэхин хурдээ баа байгуу сурах хэрэгтэй шүү заяа. Тэгвэл бусад таануудыг батхад маш амархан болно. За ингээд бодлого руугаа оръё. За 3-ыг үржих нь 8 гэдэг нь ерөөсөөл 3-8 гэж ойлгож болно. За ингээд 8 дээр нэмэх нь 8, нэмэх нь 8 гэсэн үг. 8 дээр 8-ыг нэмэхээр 16, 16 дээр 8-ыг нэмэхээр 24. 3-8 24 байна. За ингээд Питер 4 настай, Жэрид 8 настай, харин Талиан 24 настай юм байна аа.